За, сайн уу даа. Сайн байцгаана уу? Нэр хэн бэ? Эможин. Эможин үү те? За, амжилт хүсье. Баярлалаа. Бэги багадаа яг ийм охин байсан байхаа. Чиний бага нас. Ахын дүү, хаашаа ямар үлгэрийн орн руу аялчхаад хүрч ирж байна? Өөр явчхаад ирлээ ш сая бол. Чамайг нэлээд удаа хүлээлээ, ирэхий ч юм буцаж ирэхий ч үлээ гээл. Цаа чин зүгээр тэнцээ зүүдлээд л гээл. Хөвөөд. Чи одоо яг ер нь сайн ингээд тоглож байхдаа нүдээ аниад л ингээд тоглож штэ. Яг хийл тоглож байхдаа яг юу мэдэрдэг вэ? Ер нь бол яг тухайн ингээд зохиоход яг тэр зохиолч нь яг ямар юм төсөөлж исэн бол гэж бодогддог. Mentality гэж мундаг гоё. Ямар гоё. Танд үгийн мөрөөдөл нь юу юм? Там болоод дэлхийд алдартай хийлж болох. За, тэгээ. Гараад ганц сайхан энэ хүүхдэд сайхан. Жоохон, жоохон. За, баярлалаа тэгээд ээ. Вау. Тэгээ энд улаан юм байгаа ш. За. Шүүгч нарынхаа сэтгэгдлийг сонсъё. Чуках. Дэги дээр биш шүү нөө охин дээр, эможин дээр. Хоёулан дээр нь ярья. За. Миний сэтгэлийн утас бол тэнд чиний хийлтэй бас хамт дуугарсан. Хамт дуугарсан шүү. Миний бодлоор бол чи нэх там өндөр Альпийн нуруун дээр ингээд зогссон. Тэгэл намуухан салхи үлээгээл нэх гоё ингээд тоглоод байсан. Тэгсэн чинь сая дэги их чинь тоглосон чинь тэнтий өндөр уулан дээр тоглосон. Зогсож байсан. Миний бодлоор бол чиний мөрөөдөл бол тийм өндөр байсан гэж би бодож байна. Сайхан байлаа. Зүгөөч. Өнөөдөр бүр мэдсэн юм шиг дээгэгчдөр нь өдөр ярьж исэн байхгүй юу? Цайны цагаар. Тэгээ дээгэгч чинь багадаа яг чиний насан дээр байхад хүүхэд нас гэж бараг байгаагүй маа гэж хэлж исэн. Үнэхээр мэргэжлийн хөгжимчин хүний авьяас гэдэг юмн дээр заавал нэмэх нь хөдөлмөр гэж юм байдгийн. Чиний хөдөлмөрлөдөг, дээрэс нь авьяастай гэдэг чинь саяны чиний тоглолтоос маш тод харагдсан. Баярлалаа. За, одоо жинхэнэ мэргэжлийн хүнээс, харин тийм мэргэжлийн хүнээс одоо сэтгэгдэл нь ирнэ. Миний хувьд бол тоглолтын хувьд бол үнэхээр өөлөх юм байгаагүй. Тэр вибрац их гоё байсан, шилжилт гоё байсан. Зогсолтууд тий. Тийм, яг тэр нөгөө дүүрэн бүтэн өнгө гаргадаг штэ. Тэр өнгөн дээрээ маш их сайн ажилласан байсан. Баяр хүргэе. Баярлалаа. За, сэтгэгдлээ бүгд хэлсэн үү? За, одоо тэнцэх тэнцэхгүй шийдье тий. Чимгэгч эхлэе дээ. За, Эмүүжин. Цаашаа өөрийнхөө мөрөөдлийг биелүүлж дэлхийн дайны. Хийлчин болоорой, чи тэнцлээ. Баярлалаа. Чугах. Тэнцсэн. Баярлалаа. Яа, дэг. Дандаа өөрийнхөө савнаас хальж ингэж сэтгэж, тийм үү? Өөрийнхөө гэсэн өнгө аяс үнэр амтыг заавалчгүй оруулж тоглож байгаарай. Чамд амжилт хүсье, тэнцлээ. Баярлалаа. Тэнцлээ, баяр хүргэе. Баярлалаа. За, сайн биш. Тэгээ мэдээ нэг ингэ тоглосон шүү дээ. Мэдээ нэгтэй гол биш. Тэгэхээр зүгээр бид нар ингэ тасцсан. Өөрөө ингэ одоо юу Алга болчихсон. Алга болчихсон, тий. Алга болчихсон. Тэр нэг аюу. Сэтгэл үгүй одоо болчихсон, тий. Үзэгч шүүгчдийн маань өөрийн хүсэл мөрөөдлөөр аялуулсан Эмүүжин охиндоо баярлалаа. Үргэлж хүсэл мөрөөдлөөрөө жигүүрлэн оргил өөд тэмүүлж дэлхийд нэрээ гайхуулсан мундаг хийлчин болоорой.